За үзэн шангарт бөмбөг байгаа. За тоглолтын хэмнэл маш хурдтай эхэлсэн. Сайхан бөмбөгийг салгасан Саруул Эрдэнэ эсрэг бүтэн талбайг дуулаад тоглолтын нээлтийн оноо эрдэд Майнерсаас авч байна. Майнерсийн нэг тоглоход амжилттай болсон. Дундын шилдэг үүсгэн шилд амжилтгүй 2 дахь боломжийг үүсгээд нэмж давтсан тоглохоо мөн амжилттай болж байна. Нэг ч легонергүй байх чинь тийм ээ. Ийм л нүгэр нөлөөтэй байгаа гэдэг хэлэхэд болохоор залуу Чад Вени доолын хэсэг их гоё байсан. Үлзий өрших гой дамжуултыг өгсөн тулуун бодох тайлбараар хумайд орсон. Эбсэн 3 дахь оноо Харагдаж байна. Доошоо гой дамжуулт байсан. Дахиад гой төгсгөл. Хин нь холбогч юм бэ? 6 олон удаа харах болоо да. Дүлгөөн гарч ирээд авсан. Холын шидэлтийг гүйцэтгсэн шидэлт амжилттай болсон. Холын шидэлтийг гүйцэтгээд алдсан. 2 дахь боломж Чад Венинг дүлгөөний эсрэг хөлийн ажиллагаа ямар ихээр уран юм. Энэ карьерийнхаа дийлэнх хэсгийг Монгол улсад өмрөөлөд энэ шилдэг тоглож байв. Бөмбөг таслаад 2 оноо Болор Эрдэнэ Зүү шүү. Тийм шүү дээ. Хэцүү. Тэгээ буцаагаад дундын цаа шидэлтэн амжилттай болж байна. Одоо 2 Олка цаашаа амжилтыг гараад гисэн Пени дахиад нэг илүү амжилт. Одоо 2 солгой гарын төгсгөл амжилттай болж байна. Цаардны контактнэр илүүрхсэн гой дамжуултыг өгсөн инх баясгалангийн дундын цаа шидэлт амжилттай. Төрчихсөн байгаа Пиндарус Уильямс. За баруунда аргалцсан да буцаагаад гаргасан инх баясгалан 3-аас шидэлт амжилттай болсон. Хийх юм болоо да. Дүлгөөний гарт бөмбөг байна. Гана тойроод ороод ирсэн. Гана эхний довтлогоогоор Венинг бөмбөг дуудаад авсан. За үлдээр ажилласан баруундаасаа дундын цаа шидэлт амжилттай болсон. Чад Венинг гараадаа алдлаа. Од 2. За заа явах юм бол эргэлзэхгүй шиддэг Тамирчаан. Од 2-ын шидэлт амжилттай болсон. Багийн 26 дахь оноо. Бараг л эргээд цуглуулчихад байгаа да. Чад Венинг 3-аас шидэлт амжилттай болсон. За өстө хийж Принципал Синк давуулаад өгсөн Петр Жок 3-аас шидэлт амжилттай. За 3 оноо шидэлдэг бол ямар ч өөр дээрээ татсан аргишаа ямар гоё пас байсан бай. Гэхдээ Синк бэлэн байсангүй. Дүлгөөн холын шидэлтийг үүсгэсэн шидэлт амжилттай болж байна. Цачрыг энэ хуучин багтаад байгааг харах үстэй. Петр Жок энэ хооронд Болор Эрдэнэ бөмбөгөөр угаад гой дамжуултыг өгсөн Чад Венингийн довтлогон дээр араас орж ирсэн Дүлгөөний хаалт амжилттай 2 дахь боломжоор өөрөө нэмээд за хатаа садагчтай. Баяр зүг тасгалж чинь баг яг л гарын шавьтай асуу. Дүг их сургуулийг төгссөн. Баяр. Цоож жишээ нь бүр 12 сар гаргаж ирсэн багтай нэгдсэн байна. Андаа залуучуудаа болж байна. Үлзий өрших бөмбөгийг тасалсан Ган Эрдэнэ төгсгөл. 2 хамгаалагчийн гоё болсноо. Оноогоо ахигийг дахиад тасалсан. За түүний энэ хамгаалтууд үнэхээр гоё байна да. Гоё дамжуулалт, гоё төгсгөл байсан. Явах уу? Үлзий өрших. Завж руу дамжуулсан. Доошоо Дүлгөөн Пенигийн эсрэг давталчлаа. За Дүлгөөний хөлс Нэг баясгалан дундын шидэлт. За яг л өөрийнхөө зайн дээр авсан. Нэг баясгалан Сахай дээр ирсэн. 7 секунд унж байгаа Сахай Хон өөрөө шууд зүүндээ алхамтаа домбуулсан ямар нэгэн алдаа байхгүй царны нөгөө талаас оноо авлаа. За чи өндөр төвд эсрэг тоглодогдоо. Пенигийн аимшигтай нэг хаалт байда. За харцгаая. Цаанаас яг харж байгаад Пени бол их гоё хаалтыг төлөвлөллөө. Жок ихэнгүй байдлаас үргэлж явуулсан. Их гоё болчлоо. Үлзий өрших Болор Эрдэнэ хурдаар илүүрхээ дамжуултыг үлдээсэн Мөнхбаярын довтлогын амжилттай. Яг л алтараа сайн хянж гарч ирсэн. Болын шидэлтийг үүсгэсэн. Дахиад амжилттай болж байна. Петр Жок энэ баг талбайд гараагүй санагдаад байна. За удирдлагын ихэнх нэг тоглолоо яадаг. Удирдлагын дундаас хойш Өөрсдийн салж Флипс эсрэг 8 оног авсан байгаа. Үлзий өрших тэр чигээрээ зүүндээ будагтай талбайг онгойлгосон довтлогын амжилттай болох үед баяр. За тэгвэл Венинг гэж одоо айхтар өвчтөй сонголт байгаад байна да. Баттөрийн 3 онооны шидэлт амжилттай болсон юм. Гэхдээ оноо дундчтай бол бүр хараахан болоогүй байлаа. Даруус доош орсон Болор Эрдэнэ зүүндээ цаа дундаас шидэлт амжилттай. Ингээд зарлцсан. Харин дээрэс нь багтаага нэгдэх хугацаанд ч гэсэн ер нь ойртод байгаа тийм ээ. Бай. Тэгсэн. Болор Эрдэнэ ямар гоё дамжуултыг гаргасан бай. Од 2 за алхалт ч гэсэн гоё болсон довтлогын амжилттай. За чадсан Мөнхбаяр Дүлгөөн шахаад яваад орсон довтлогын амжилттай. За Дүлгөөний хувьд бол харин од 2 нийлүүлэгчд байна л да. Их хойсолон.
За баруунда яваад орсон инх хуйсгалангийн довтлогын амжилттай. За түлхүүний гарыг дагуулсан гэсэн мэдрэмжтэй төгсгөл байлаа. Аль хэдийн одоо хэлбэдэд байхдаа бидний давтаа харуулсан тоглож. Болор Эрдэнэ хоёр хамгаалагчийн дээгүүр яа. Тэний зүүн талаар яваад орсон маш гоё хаалт явцсан даа буцаад хурдан довтлогоо довтсон алдаатай нэмээд тооргуулын шидэлт хийх хэрэг тоос үлдсэн бас туршлага сууж байгаа залуу тоглогч үлээ. Гоё довтлогоо авсан. Гой довтлогоо. За Пенингийн довтлогон дээр Синки хаалт бол одоо ярангу давар гаргасан инх хуйсгалан 3-аас шидэлтэй алдсан. За Чадвенийн 2 дахь боломжийг үүсгэсэн. За энэ довтлогонд түнхээр гарцсан юм байна. Болор Эрдэнэ Эрдэнэ дүндэр хамгаалтыг хийж байгаа. Пени Ицланы араас шидэлтэн дээр гарсандаа Биндарус Уильямс. За даруухан гэхэд ийм амхан урдлын авслал харагдаад байна да. Эпсод доошоо дамжуултыг гаргаад өгсөн Синкийн довтлогоо амжилттай. Багтаа үдээч чадсан буцаагаад Баттүр суусуул холын шидэлтийг гүйцэтгсэн Баттүрийн шидэлт амжилттай хамгаалтыг хийж байгаа. Одоороос лаваад гой пикнер бол явсан. Ямар гоё довтлогоо вэ ерөөс ойлголцол үнэхээр төгс байлаа. За довтлогооны секунд уунж байгаа Пенигийн гарт бөмбөглөө. Петр Жог түндэр хамгаалтыг хийж байгаа. Биндарус Уильямс 3 өнөө шидэлтийг цагт Дүлгөн буцаагаад их гоё довтлогооны хөлбөр байсан да. Төгсгөлч амжилттай болсон. Муушуугийн гоё. За мөнх төвшин бөмбөглөж авахтаа их цаг алдсан. Саруул Эрдэнэ энэ удаа суул шийдсэн. Шидэлтэн цагаараа тунлаа. Сихон. Навдагтай талбайд үлдээсэн ямар хойрог хамгаалалт вэ? Хийж боломжтой довтлогоонууд бас их олон удаа алдаа шүү. Нөгөө тал тарина. Саруул. За түлхүүн бөмбөгдүүдэд авсан. Жолвины эсрэг яваад орсон. За дахиад дараагийн боломжийг үүсгэжтэй дээ. За Майнерсын хувьд бол довтлогооны боломж цагууд хангалттай гарсаар байна. Тэрийг ч гэсэн ингээд ашиглаад явдаг. Майнерсын дамгуурд бол тоглолт өндөрлөж байна. Тоглолт үргэлжлэж байна. Ган Эрдэнэ холын шидэлтийг гүйцэтгсэн. Дайл доош явуулж байгаа харагдаж байна. Ган Эрдэнэ эсрэг ямар нэгэн алдаа байхгүй байна. Дуундын шидэлтийг гүйцэтгсэн шидэлт нь амжилттай болж дахиад Зихон гоё дамжуулт байсан. Пени дохиж гаргаад за ингээд үзэгчтэй тоглолт өндөрлөж байна. 87-65 буюу 22 онооны зөрүүттэйгээр Эрдэнэт Майнерс SG Apes багуудын өрсөлдөөн өндөрлөж байна үзэгчтэй.